Батлан хамгаалахын сайд өвөөдөө сайд аавтай байна гэдэг сайрхах зүйл биш гэж үү? Жинхэнэ зэсэлт хүчнээс төрсөн гэр бүлийн үр удам гэсэндээ инх баяр гишүүн хүүгүүдээ Оросд Америкт цэргийн сургуульд хэлгээсэн байдаг. Том хүү нь Оросын албаны улсад офицер болсон бол дунд хүү мөнгөсөлт нь Америкийн нэгдсэн улсад мөн л цэргийн сургуульд үргэсэн офицерийн мөрдөстэй харахуу. Хэсэг аавынхаа бизнест тусалж энэ салбарын эрдэм ухаанд сурсан мөнгөсөлт шинэ зууныг онгоцны бүхээгт өнгөрүүлж байгааг нь. Тодорхойлбол тэр Мяд компани олон улсын нислэгийн багт орж онгоцны үйлчлэгчээр ажиллах болжээ. Буянгийн жаргал сайхан охидтой юм үзүүлж амьдралд сурахын тулд гадаадад гэрийн үйлчлэгчээр ажиллаж байсан хэмээх сайн туршлагаас ноён инх баяр жишээ авсан юм болов уу? Бусдаар газар хэмээх эзэнт гүрэн бүхий том бизнестэй инх баярт хүүгээ хар ажилд зүтгүүлэх хэрэг юу байхсан бэлээ?